2012 оны сонгууль шинэ батлагдсан хуулиар явагдан задуусгуул нь өмнөх хуулиа бодвол хариуцлагыг өндөржүүлж өгсөн. Мөн эргээд хурууны хээгээр саналаа өгнө. Мөн хуучин үнэлгээ захин үнэлгээний яамд ашиглана. Сонгуулийг санал тоолох шинэ машинаар явуулна. Түүнчлэн гадаадд сурч амьдарч байгаа эргэж сонгууль өг болсон зэрэг энэ жилийн сонгууль шинэ зөвлөлүүдээр дүүрэн болж өнгөрөхөөр болж байна. Түүнчлэн улс төрийн намуудаас болон БИДА нэр дэвшигчид аль тойргоос өрсөлдөхөн тодорхой болоод байгаа за эргэж шин төрлийн мэдээлэлтэй байна. Энэ жилийн сонгуульд өрсөлдөж байгаа нэр дэвшигчдийн тухайд эргэж шин залуу боловсон хүчинд итгэл үзүүлэх талаар ярьж байна. Мөн БИДА нэр дэвшигчид ам сайдаа байгаа юм аа. Ер нь тэгээд ер нь туршлагатай хүмүүс хэрэгтэн залуу хүн бол ер нь бас Монгол ирээдүйлтэй. Тэгээр нь тийм ер нь итгэж боломор хүмүүс байгаа. Тэр дундаа хэлэх юм бол тэгээд нөгөө хувийн бие дааж байгаа хүмүүс байгаа л да. Ингээд энэ тийм шин залуучд байна шүү дээ. Тэд төрөл ер нь За Монгол ард энэ нам арц нам хоёрын мэдээллийг л аваад шүү дээ одоогийн байдлаар. Бусдад намууд юм ногоо нам зоргих хагас утга сонссон бусдын сайн сонсоогүй л байна одоогийн даа. Гэхдээ энэ сүүлийн залуучууд их гарч иж байна. Ер нь гай гол гэж бодчих шүү дээ. Ер нь залуу бол ялангуяа залуу болсон хүмүүс их гарч иж байна. Гэхдээ тэр хүмүүс минь улс төр одоо хэр олон жил ажилласан улс төрийн мэдлэг хэр байдгийг тийм ээ. Тэр засгийн үдэстгэлтэй хэрэг чадвартай байдаг юм бас тэрийг бас одоохондоо бидний сурчлага аваагүй мэдээлэл аваагүй ч сайн мэдэхгүй л байл тээ. Гайгүй шүү дээ өөрө итгэл даанал гэж бодож байгаа шүү дээ их чинь. А ер нь одоо яг хөт зөвл гэж бодож л байна. Гэхдээ одоо ард өмнөдөө бас нэг хийч хар юм хийвэл бас зүгээр байна л гэж бодож шүү дээ. Тэгэл санал тамир. За улсын хурлын сонгуульд өрсөлдөх нэр дэвшигчдийн талаар хийгдсэн байр суурийг та бүхэндээ хүргэлээ. Энэ жилийн сонгуульд 6 сарын 28-нд болохоор товлогдсон байгаа түүнчлэн намууд болон БИДА нэр дэвшигчд аль төргээс гарах нь ч гэсэн тодорхой болсон байгаа. Эргэж ирнэ энэ талаарх мэдээ мэдээлэл авсан байна.